Иргэн та ямар нэгэн хэрэг маргааныг шүүхийн болон арбитрийн гэсэн хоёр аргаар шийдвэрлүүлж болдог. Тэгвэл шүүх болон арбитр хоорондоо ямар ялгаатай бэ гэдэг асуулт ихэнх хүмүүс тохиолддог юм а. Арбитр нь дотоод болон гадаадын эргэн аж ахуйн нэгжийн хоорондын бизнесийн гэрээнээс үүссэн маргааныг хянан шийдвэрлэх байгууллага бөгөөд маргааныг шүүхийн бус журмаар шийдвэрлэх ажиллагаа юм. Арбитраараа маргаанаа шийдвэрлүүлснээр нэг үе шаттай шийдвэр эцсийн шийдвэрт давж заалдах боломжгүй. Шийдвэрийг нийтэд ил нийтлэхгүй уян хатан тохиролцох боломжтой. Харин шүүх гэдэг нь Монгол улсын үндсэн хууль түүний хүрээнд аливаа хэрэг маргааныг хянан шийдвэрлэж, заавал биелүүлэх шийдвэр гаргадаг шүүгч шүүх бүрэлдэхүүнийг хэлдэг юм. Шүүхээр маргаанаа шийдвэрлүүлснээр анхан давж заалдах хяналтын 3 үе шаттай хуульд заасан тогтсон журмын дагуу хэргийг хянан шийдвэрлэнэ. Өөрийн орны нутаг дэвсгэрт хүчин төгөлдөр ажиллагааны нууцыг хуулиар тогтооно гэсэн ялгаанууд байдаг юм а.